Урчны зүдэн эрх цөлийн намага чи тань хавлоге онсон нөлмсмэ юу болох юм бэ ол цагүй данч чаптай улаада ахын торогүй онсон онжилүү их болгоч чадаагүй цагийн зүүн нэх ласуудгүйгээр намайг уучлаарай найзман чимээ сайн байна уу намрын унах намрын навчсан хаа намайг дурсаа намайг үгэлнэ тэнда нас чин би хэвэрэм байгааг энэ хин дугаар хоогаг бин таньяра ганцрын хол бүртих чиний сураа модлин үзүрт хүндрэх чиний зураа айлын хайлын би өөрөө яах юм бэ хурдхан чамдаа хүрээ очин доо намрын унах намрын навчсан хаа намайг дурсаа намайг үгэлнэ чиний танда нас чин би хэвэрэм байгааг энэ хин дугаар хоогаг би таньяра ганцрын хол бүртих чиний сураа болин үзүрт хүндрэх чиний зураа айлын хайлын би өөрөө яах юм бэ хурдхан чамдаа хүрээ очин доо намрын унах намрын навчсан хаа намайг дурсаа намайг үгэлнэ чиний танда нас чин би хэвэрэм байгааг энэ хин дугаар хоогаг би таньяра айя минни сайхан найц айда минни хорхон найца сахнат адамин ни хорхон ажаа.